Тэгээ одоо TikTok үзье. TikTok гэнэ. Уучлаарай. Хоёр гоцсон хоёр гар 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 гар. Одоо хоёр гутал дээр юу яа? Юу үзнэ? Тий. Тэгээ хоёр гутал дээр гар өрөө гар өрөө гэж гутлан гэж гар өрөө гар өрөө. YouTube үзье. Чи энэ 2 цаг үргэлжилсэн шүү дээ. Чи найруулагчдаа мөнгө төгрөг өгсөн юм уу? Өгсөн шүү дээ. Одоо энэ машины үнэ заргаад шүү. Машинаас мөнгө нь өгсөн шүү дээ би. Цаг нь дууслаа шүү дээ. Энэ машин яах юм бэ? Машин тавьж. Тэр бол зайлна. Оо. За найруулагч явж шүү. Найруулагч дуудлага өндөр мөн. Сайн байна. Найруулагч мөн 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 мөн. Сайн байна. Ямар автлаг билээ? Ямар автлаг билээ? Юу? Нэг гудамж. Нэг гудамж. Нэг гудамж. Бас лайк. Яагаад нэг гудамж? Үгүй нэг юу нэг гудамжных юм байхгүй би дараа. Нэг гудамж. Нэг гудамж. За нэг гудамж амтлагтай. Гудамж. Гудамж амтлаг. Нэг гудамж амтлагийн анхны уран бүтээл. Ой шүү. Ой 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 ахын хүмүүстэй яг зөв хүн авсан байх шүү заяа. Хараа ах нь энэ сүүлийн үед гарч ирж байгаа Монголын boy band хамтлагуудтай бүх хип хоп хамтлагуудын тэр клипийг ах нь тархиараа хийж байгаа байхгүй да. Ахийнх нь тархи явж байгаа шүү дээ. Энэ салбартаа ах нь алтан загас байхгүй юу? Тийм. Манай дууны нэр Өвөрмөц. Аймар хайр зай. Яа! Хайр зай. Аймар. Тий. Өвөрмөц уулсан тий. Нэг гудамж хамтлагийн анхны уран бүтээл Хайр зайл. Янз яа шийдэгчлээ яа. Чад энэ гоё. Тий. Одоо тэгээ юу бэлдсэн юм байна уу? Юу бэлдсэн байж штэ. Бид хэд өөрсдөө бас нэг юм ингээ харцсан байгаа. Бас нэг юм ингээ төсөөл байна. Байж байна. Тий. Тий. Гайхалтай уран бүтээл юм. За. За. За ах нь бэлдсэн байна. Харъя Янзаа. За. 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 За яг бэлдснээр шүү. За. За. Энэ сайн сайн шүү. За. Сайн найруулагч. Энэ бэлдснээр шүү. За боцноо шүү. Тэр шууд камер руу гарч уу те? А тий камер руу гарч. За. Аялгаугай. Оо, миний дүүгэн тэр баруун гарын тэр зайшивээс соёл түлхүүр ямар гоё харагдсан бэ? Гоё шүү дүү нараа. Аа, янз. Дүү нараа. Ямар гоё юм бэ? Би чамд хайртай байсан, чи надад хайргүй байж шархалсан зүрх минь чиний төлөө цохилж байна. Ээжээс илүү чамд хайртай, өөрөөс илүү чамд хайртай, машинаас илүү чамд хайртай, нохоноос илүү чамд хайртай. Зүгээр гараа. Зүгээр гараа. Байж нэг гудамж амтлаг шүү. Байж байж байж. Нэг гудамж амтлаг шүү. Алаа хэцүү. Найруулагч нь. Найруулагч нь. Аймар өөз. За байж. За юу яа? Юу мэд ахын дүү үгүй явта. Эхлүүлээд Би чамд хайртай байсан, чи надад хайргүй байж. Зүрх минь чиний төлөө цохилж байна. Хайр. Энэ хараа. Та нар хайр дуулж шít. Тэгээд Тий. Та нар хайр дуулж шít өндөр. Тий. Одоо ингээ мэд өнөр энд та нар хайр тэр харуусал. Та нар тэр доторх шаналлыг хиймээр шít. Шаналл. Үгүй бид нар чинь нэг гудамж гээд аймар амтлаг штэ. Гарууд байхгүй. Тэр зодолддог. Та нар хараа энэ дуулж байгаа дууныхаа үгийг та нар өөрсдөө сонс доо. Хайр, шаналл, харуусал дүү нараа. Тэгээд дээрэс нэмээд нэг юм тоглон нулимстай. Тоглохгүй чи тоглохгүй байх юм. Нулимс чинь тоглох юм байхгүй. Тий. Шаналл. Тэр энэ эмэгтэй жүжигчин байгаа юу та? Аа ахын нааш. Сайн байна уу та? Яа тэрсэн дээ. За. Клипийн зохиол ойлгомжтой. Юу энэ хоёрдугаар бадаг дээр орж бид нарт алгадуулах альчаагүй ном шин тэгээд. Алгадуулна. Тэгэхээр за үгүй. Одоо клипийн зохиол ийм баг. Хараа та нар энэ Жулиетад та нар дурласан байхгүй юу? Жулиета энэ чи ариуг гэж маа дүү шүү дээ. Биш энэ Жулиета гэж нэг юм гоё охин байна. Аа. Тийм. За энэ Жулиета тэр гурав та гурав гурвуулаа дурлаж байгаа юм байхгүй юу? Юу ярьж байгаа юм бэ? Юу энэ манай дүү хоёр дурлаад байгаа юм тий. Оо. Клипний чи зохиолыг яриад байна. Аа. Дурлаад энэ хөөрхөн охиныг та тийм тэндээс юм шаналл үүсч дүү нараа. Тоглоно нулимстайгаа. Жишээ та нар тоглох байх юм дунд. Нулимс чинь тоглон байхгүй юу? Окей, ойлгосон уу? Ойлгосон. Шаналл. Окей. За, шаналл дүү нараа. Шаналл. За. За. За дуу нь явлаа. За. Шаналал дүү нараа. Гоё шаналал шүү дүү нараа. Одоо гоё шаналал. Юу яа? Гол захын хоёр залуу нуруугаа нийлүүлээд зогсож байгаа. Нуруугаа нийл доош харъя. Доош харъя. Найрлагч шаналал тийм. Шаналал. Оо! Тэр гараа болчих. Аа За. За, доош харъя. Гоё. Оо. Шаналал дотроосоо шаналал дүү нараа. Шаналал. Самсаа шархирмаар байна. Аа, гоё доош харъя, доош. Шаналал. За. Би чамд хайртай байсан чи надад хайргүй байж. Шаналал, шаналал, шаналал. Зохилж бай. Ээжээс илүү Шаналал тоглолтоо. Аа, машин чамд хайртай. Нохоноос илүү чамд хайртай. Ява. Яа яваач. Яваарай дүү. Үгээ мартсан найруулагч. Үгээ мартсан. Зүгээр зүгээр үргэлжлүүлээ дараагийнх нь хэсгийнх нь хараадах юм. Үгүй яваач. За, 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 охин Би охин дүү. Чамайг хүлээсээр зүрх минь өвдөж байна. Доош суу. Суу. Доош суу. Шүлээт рүү. Шүлээт рүү. Шүлээт рүү. Үгүй яваач тоглолт нааш. За бос одоо босоорой. Босоорой. Босоорой шаналаарай шаналаарай. Яваач чиний үг яваач. Чиний үг яваач. Яваач. Үг мүгээ цээжилж яах яасан бэ? Үгээ цээжилж яахгүй яасан. За зүгээр үргэлжлээ үргэлжлээ үргэлжлээ. Босоорой. Үгүй яваач. Үгүй яваач. Үгүй охин дүү голдон. Чи үгүй. Уучлаарай буруу. Чиний хувьд зовсон амьс мэт хатсан талх мэт хайрласан бурхан ингэж байхад би ингэж би үхье та. За за дүү нар үхийг хэлсэн. Үхийг хэлсэн. Үх. Одоо үхээр үхийг хэлсэн. Одоо би үхье даа гэж хэлсэн шүү. Аа би үхмээр үх. Та нар үхье даа гэж хэлсэн дүү нар. Үхээд өг. Гой. Аа гой. Яа! Гой. Гой шүү дүү нар. Гой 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 гой. Дүү нар эндээс авах дүнс бол байгаа шүү. Энийг болгооч. Ганц нэг болгооч. Ганц л за за. За ганц шүү гой. Одоо тийм. Одоо ингэж дүндээ Мавдартай аргалыг тэр тэгсэн байдаг юм. Тэгсэн чинь нөгөө хийш нь халаад аюун нэг эргээд ороод ирсэн чи юу. Үлдээлтэй. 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 За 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 одоо сүнэ гоё заяа. Та төсөөл нар жаргаж байхад үүлэн чөлөөний наран дараа дүнрээ тариан талбайгаар та хөтөлцөөлгүй байв. Тийм бас. Тий. Yeah. Гоё тий. Гоё. Дүнээс гоё болчих. За за эндээс явъя. Тийш. За олон аны жижиг чи сууч хурдан босож байх за. Би чамд хайртай байсан чи надад хайргүй байж шаргалсан зүрх минь чиний төлөө цохилж байна. Ээжээс илүү чамд хайртай, өөрөөс илүү чамд хайртай, машинаас илүү чамд хайртай, нохоноос илүү чамд хайртай. Цээжин доторх байсан зүрх минь чамаагаараа сандарч байна. Цээ залуу насандаа чиний өмнө шандарч байна. Сайн найз минь хүртэл хөргөн чам руу хандарч байна. Сайхан чамаас болж тэр нов шиг үзэн ядч байна. Тийм ээ. Би ядарч байна. Чамайг санаад зүрх минь ядарч байна. Яагаад мессеж бичихгүй байгаа юм бэ хайр? Өөр залуутай буудалд байх чинь хүртэл би чамайг уучлсан. Би чамайг хүлээсээр л байна. Би чамайг уучлсан. Yeah! Сайхан чи минь хөөрхий намайг дэндүү тоохгүй юм. Чиний араас гүйлэг новш надаас илүү мөнгөтэй юм. Чи минь дэндүү хөөрхөн охин мөнгө дэндүү дуртай юм. Чамайг харах миний зүрх судсандаа дөнгөтэй юм. Харин би чиний хувьд цоорсон оймс мэт, хадсан талх мэт, хайрсан борцог мэт ингэж амьдарч байхаар ерөөсөө ингэж би үхье та. Тийм ээ чамгүй амьдрал надад удахгүй ингэж би үхье та. Йой, йой, үхлээ. Үхье та. Ямар хэцүү юм бэ? Хариу бичиж л дээ. Гуйж. За лайк болон subscribe дараарай. Баяртай..